Азтай охины сэргэлт өдөр 17. Эхлээд энерги, дараа нь бүх зүйл ирдэг. Сайн уу, Гялбаалаг охин минь? Чи юу хүсэж байгаагаа маш сайн мэдэж байгаа. Гэхдээ заримдаа тэгтлээ их хүсч мөрөөдсөн ч амьдрал чинь одоохондоо арай өөрөөр харагдаж байж магадгүй. Юу дутаад байна вэ? Бодит байдал уу? Үйлдэл үү? Боломж уу? Үгүй ээ. Чамд ердөө нэг л зүйл хэрэгтэй. Хамгийн эхэнд энергиэ сонгох. Тэр мэдрэмжийг, тэр сэтгэл хөдлөлийг, тэр давтамжийг одооноос биедээ мэдрэх. Өөрөөсөө ингэж асуугаарай. Би зорьсон зүйлээ аль хэдийн авчихсан байсан бол яаж мэдрэх байсан бэ? Би яг одоо тэр мэдрэмжийг дотроо хэрхэн бүтээж чадах вэ? Тэгээд л боллоо. Энерги бүхнийг эхлүүлдэг. Эхлүүлсэн л бол орчлон ертөнц үлдсэнийг нь авчирна. Сэтгэлийн шивнээ. Би дотроо гэрэл асаалаа. Би өөрийнхөө давтамжийг сонголоо. Би бол хүсснээ татах энерги юм. Дасгал. Би одоо өөрийн хүсэж буй амьдралд хүрсэн бол би хэрхэн сэтгэх байсан бэ? Би өөрийгөө хэрхэн мэдрэх байсан бэ? Би өнөөдөр юуг яаж хийх байсан бэ? Яг одоо эдгээр мэдрэмжүүдийг бичиж тэмдэглээрэй. Тэгээд нэгийг нь сонгоод өнөөдөр хэрэгжүүлээд үз. Affirmation. Би энергиэ өөрөө сонгодог. Би өөрийн давтамжийг бүтээдэг. Миний итгэл бол миний хамгийн том хөрөнгө. Чи бол гайхалтай давтамж, гайхалтай бодол, гайхалтай энерги. Чи бол шинэ амьдралынхаа цацраг эрчим. Чамаар үнэхээр бахархаж байгаа шүү. Хайр, эрч хүч, итгэлээр чамайг хайрлан дэмжигч Марлаа.